За их хурлын дарга Евролын эрхэм гишүүдийн энэ өдөр ямар амлан айлтгах мэдчлээ. За эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүнээр нэр дэвшигч Рагчааг дэмжиж байна гэдэг юуны өмнө илэрхийлье. За би тодорхой саналууд хэлье гэж бодож байна. За юуны өмнө эрүүл мэндийн даатгалын сан бол иргэнд эрүүл мэндийн эрсдэл толгомжсон үед тэр эрүүл мэндийн эрсдлийг даван туулгаж чиглэсэн эрүүл мэндийн үйлчлэгийг хүргэж санхүүжилт үзүүлдэг ийм сан гэдгийг бид энэ бүх нийтээрээ бол ойлгох болсон. Альваа сан, ялангуяа эрсдлийн сангууд байгаа. Нийгмийн шинэ даатгалын санч бай. Тодорхой эрсдлийг даван туулгаж чиглэсэн ийм чиглэл рүү, зорилго руу чиглэсэн ийм сан байдаг. Бид болохоор хүссэн зүйл болгоныг санхүүжүүлдэг юм шиг ийм бас өрөөсөө л ойлголттой. Тэрнээсээ болоо заримдаа сангаас шинэ хэтийцэн хүсэлтэй. Тэгээд тэр сан өөрөө бол тэр хүслийг биелүүлэх боломжгүй байдаг гэж байна. Тэгэхээр энийг заавал ойлгох ёстой. Та энийг бол бас эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүний бол байнга санаж явах хэрэгтэй юм. Тэгэхээр энэ бол шаардлагатай үед хизээ ямар үйлчлэгийг хэрхэн яаж үзүүлэх гэсэн ийм л шинэ тогтолцоонд тулгуурсан зарчмыг барьдаг юм гэдгийг заавал санаж агаар гэж байна. За өнгөрсөн жилүүдэд 2021 оноос бид эрүүл мэндийн даатгалын хүрээнд эрүүл мэндийн салбарт гүйцэтгэлийн санхүүжилтийг хийж гисэн. За энэ бол тодорхой үр дүнгээ өгж байна. Энийг бол бид бас хэлэх ёстой. Сонголтыг бий болгож байна иргэдэд. Тэрнээс гадна зарим шинэ эрүүл мэндийн үйлчлэгийн дээр чанар бол сайжирч байна. Энийг бол заавал хэлэх ёстой. Олон улсын байгууллагын тайлан бол энийг бас бидэнд илэрхийлж байна шүү дээ. Хөндлөнгийн тайлангуудыг харж ижил бид нэрийн тогтолцоо хэрхэн ажиллаж байгаа дээр бол бодиттой дүгнэлт хийж чадна. Тэгэхгүй 2-3 ямар нэгэн хүмүүсийн саналаар бүхэлдээ болохоо байцсан юм шиг яриад байвал сүүлдээ бид ингээд ерөөсөө нэг юм болж идэл болохоо байчлаа гэдэг юм руу л орж байгаа юм. Гэхдээ бол асуудал байна. Асуудал өөрөө энэ бол шинэ тогтолцоог нэвтрүүлэх явцад гарч байгаа асуудал да. Сая эрүүл мэндийн сайд мөг сайхан сайжигсан хэлж байна. Бид бол хэрэгцээгүй зүйл дээр маш их шинэ санхүүжилт хийснээсээ болоод тийм шийдвэр гаргаснасаа болоод тэгэхээр энэ шийдвэрийг бол эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл өөрөө гаргасан. Цаашдаа ийм шийдвэр гаргаж болохгүй гэсэн үг. Шаардлагатай зүйлд нь санхүүжилт хийх ёстой байл. Сая Ариун заяа гишүүнжсэн хэлж байна шүү дээ. Ковид үед бол бид нар шинэ тэр сангаас ямар нэгэн техник тоног төхөөрөмж санхүүжүүлэх ёсгүй байдал санхүүжүүлж гисэн тэрийг буцааж өгөрэй гэж байгаа. Уг нь бол яг тийм. Тэр чинь үйлчлэгээр явах хэрэгтэй мөнгө байхгүй юу? Тэр энэ талаас нь авах хэрэгтэй бодох хэрэгтэй хаа гэж бодож байна. Тэр ажиллаж байгаа гэхдээ бас бэрхшээл байна. Орон нутагт очихоор зэрэг мэдээж хэрэг санхүүжилттэй холбоотой зарим механизм ч ажиллахгүй байна гэж байгаа. Сумын эмнэлэг дээр бол санхүүжилт нэг өөр байна. За мэдээж хэрэг Улаанбаатар хот дахь дараагийн шатлын эмнэлгүүд дээр бол энэ дээр нэг өөр. Яг ачаал нь өөр. Ачаал нь өөр байгаа учраас гүйцэтгэл нь өөр. Гүйцэтгэл нь өөр байгаа учраас санхүүжилт нь өөр байх учраас энэ дээр бид ялгаатай байдлаар бас зохиод механизм ажиллах ёстой. Цаашдаа зарим газар бол хит их ачаалаас болоод тэн чин чанар басаад авдагчиж байгаа байхгүй. Хугацаа шинэ бас алдаж байна гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ дээр бол та бүхэн бас шийдвэр гаргах нэ гэж байгаа юм. Эрсдлийг даван туулгаж чиглэсэн шийдвэрүүдийг та бүхэн ойрын хугацаанд бол эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөр бол хамтаа гаргах ёстой гэдгийг бол онцгойлон шинэ та бүхэн загч байна. Хоёр дахь зүйл сая бас яг Чимбүрэн гишүүнжсэн хэлж байна. Бид өнгөрсөн 7 хоногч гэсэн хэлцүүлэг хийлээ шүү дээ. Ийм эмнэлгийн хэрэгслийн шинэ худалдан авах үйл ажиллагаатай холбоотой энийг ирэн зохицуулсан манай хуулийн зохицуултууд дагалдах журмын зохицуултуудаар эргэж харах зүйлүүд байна. Уг нь бид бол аль болох өргөн сонголтоо ийм зүйл рүү орно гэсэн чинь хуулийн дээр бид нар яасан гэхлээр зэрэг тодорхой хязгаарлалт тавьчихсан. Тэрэнд буцаад шинэ журмаараа зохицуулах хэрэг зэрэг имийг бид нар өргөн сонголтоор шинэ сонгож хөдөлж авах бол биш. Тодорхой хязгаарлалт зохицуултаар хийчихсэн ийм зүйлүүд байна. Практик бодит амьдрал байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр бид яах вэ? За Зүлфгар гишүүний 1 минут нэмж өгье. Тэр эрүүл мэндийн даатгалын хүрээнд санхүүжигддэг зүйл шүү дээ. Жишээ нь ийм эмнэлгийн хэрэгслийн тухай хууль дээр бол урд нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон ICH гэдэг энэ хоёр стандартыг хоёуланг нь хэрэгжилсэн байх төвшөнд имийг бол шуурхаа шинэ бид нар тэнд нь бүртгээд тэгээд тэрийг сонгон шалралтанд оруулах боломжтой байсан. Тэгсэн чинь одоо зөвхөн Дэлхийн банкны бүртгэлтэй гэдэг ийм хязгаарлалт тавьсан. Гэтэл ICH гэдэг нь Дэлхийн банкнаас авсан өндөр шинэ төвчний ийм шалгуур байдал тэрийг хаачихсан. Тэгсэн чинь бид 2-3 усаас авч болдог эмийг магадгүй нэг усаас авдаг ийм хэлбэрлүүд орчих гээд байгаа байхгүй. Энэ чинь өөрөө цаанаа хардталт шинэ дагуулж байна. Цаашаа сонголтыг хязгаарлаж байна. Тэр битгий энэ чинь өөрөө үнд нөлөөлдөг. Үүнд нөлөөлж байгаа бол бид ийм эмнэлгийн хэрэгслийг иргэдэд
Нэг ялангуяа одоо шинэ тодорхой иргэдэд бол харьцангуй одоо хөнгөлөлтөө хэлбэрээр хүргэх энэ одоо шинэ бид механизмыг бол хаачин гэсэн үг. За яг минутанда ер нь багтаж асуудаг болно шүү. Одоо гишүүд маань олгогдсон үндсэн минут дуусна. Тэгээд албатай юм шиг 1 минут нэмж авъя гэж баг бүх гишүүн хэлдэг болж эхэлж байгаа. Тэгэхээр үндсэн минутанда асуултаа асууна. Хариулт хангалтгүй бол тодруулж асуух. Дигийн зохицуулттай гэдгийг анхаараарай. Тэгэхгүй бол одоо гишүүн болгон 1 минутаа нэмж авъя гэдэг ийм хэлбэрлүү шилжиж байгаа. За хариулт өгөх үү? За санал. За зэндийн сандаг очрогч